Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол улсын хурлын гишүүн Бямц цогт Бэ Батэрдэн Болорчлуун Исханбаатар Мөнхбат нараас Улсын хурлын 2019 оны оюутан ордын ашиглалтад Монгол улсын эрх ашгийг хамгуулах тухай 92 дугаар тогтоолын хэрэгжилттэй холбогдуулж дөрвөн асуулт бүхий асуулгыг 2021 оны 2 дугаар сарын 9-ний өдрийн 3 тоот асуулгаар ерөнхий сайдад ирүүлсэн. Тус асуулгын хариуг Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын хэрэглэх газрын даргын 2021 оны 3 сарын 9-ний өдрийн 560 тоот албан бичгээр улсын хурлын гишүүн Бямц цогтд нарт хүргүүлсэн. Нийт 20% хувьд савсралттай. Асуулга нэгийн хүрээнд Монгол улсын хурлын 2019 оны оюутан ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай 92 дугаар тогтоолын хэрэгжилтийг зүйл заалт бүрээр дэлгэрэнгүй гаргаж хүргүүлсэн. Түүнчлэн ерөнхий сайдын 2021 оны 2 дугаар сарын 9-ний өдрийн 45 дугаар захирамжаар оюутан ордын ашиглалтад Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай Монгол улсын их хурлын 2019 оны 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажлыг өдөрдөн зохион байгуулах оюутан төслийн гадны хөрөнгө оруулагч талтай хилцээ хийх төслийг тохирох эцэлсэн хувилбарыг засгийн газрын хуралдаанд танилцуулах үүрэг бүхий хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулсан ажлын хэсгийн ажлын явцыг хургуулсан. Тус ажлын хэсгийн бүрэлдэхүүн зөвшөлдснөөр Монгол улсын хурлын гишүүн Бэ Батэрдэн, Болорчлуун, Исханбаатар, Жэ Ганбаатар, Даваасүрэн, Дор Чанд, Тэмүүлэн, Цогтгэрэл, Ерөнхийлөгчийн том газрын дарга Шижир, холбогдох засгийн газрын гишүүд албан тушаалтнууд оролцож байна. Ажлын хэсэгт дэмжлэг үзүүлэх үүрэг бүхий ажлын дэд хэсгийг хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар байгуулж ажиллах журмыг баталсан. Тус ажлын хэсгийн ажлын дэд хэсэг нь санхүүгийн асуудал хариуцсан, хуулийн асуудал хариуцсан, дэд үтс техникийн хамтарсан хэсгүүдэд хуваагдаж байгаа бөгөөд хэсэг тус бүр өдөрдөмжийн дагуу хариуцсан асуудлаар санал дүгнэлтэд боловсруулж байна. Ажлын хэсгийг шинчлэн байгуулснаас хойш хугацаанд оюутан төслийн талаарх мэдээллийн зөрүүг арилгах нэгдсэн ойлголттой болж Монгол улсын эрх ашгийг хангуулах зорилгоор ажлын хэсэг нийт 9 удаа уралдаж холбогдох байгууллагуудаас албан ёсны мэдээлэл авсан. Мөн 2021 оны 3 дугаар сарын 5-аас 6-ны өдрүүдэд Өмнөгов аймгийн Хамбогд суманд Рио Тинто оюутан компани гүйцэтгэх удирдлагтай бичлэн болон цахимаар уулзалт зохион байгуулж Далдуурхан бүтээн байгуулалтын талаар мэдээлэл авсан. Мөн оюутан төслийн Далдуурхан бүтээн байгуулалтын ажил баяжуулах үйлдвэр бусад үйл ажиллагаатай танилцсан. Ажлын хэсэг Рио Тинто компани төлөөлөлтөд 2021 оны 4-р сарын 11-ний өдөр төрийн ордонд бичлэн уулзсан. Ажлын хэсэг 2021 оны 4-р сарын 1-ний өдөр Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд 2021 оны 5-р сарын 4-ний өдөр Улсын хурлын төр хороонд ажлын явцаа тус тус танилцуулсан. Асуулга 2-ын хүрээнд оюутан компани Монгол улсын засгийн газрын эсрэг Лондон хотын олон улсын арбитрийн шүүхэд гаргасан нэхэмжлэлд засгийн газраас хариу тайлбар өгөхтэй холбоотой мэдээлэл хүргүүлсэн. Засгийн газар 2021 оны 4-р сарын 30-ны өдрийн дотор хариу тайлбар хүргүүлэх хуваартай байсан бөгөөд хариу тайлбар сөрөг нэхэмжлийг энэ хугацаанд багтаж гаргаж арбитрийн бүрэлдэхүүнд хүргүүлсэн. Асуулга 3-ын хүрээнд оюутан ордын хөрөнгө оруулалтын гэрээ болон Далдуурхан бүтээн байгуулалтын санхүүжилтийн төлөвлөгөө байгуулахдаа Монголын талаас албан тушаалын байдал нөлөөгөө ашиглан өөртөө болон бусдад давуу байдал үүсгэсэн байж болзошгүй асуудлаар Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргасан нэхэмжлийн талаар засгийн газар өөрт байгаа мэдээллийг хүргүүлсэн. Энэ мэдээлэл нь цахим сүлжээнд олон нийтэд нээлттэй байгаа их сурвалжид үнэлсэн болно. Мөн энэхүү шүүхийн маргааны нэхэмжлэгч тал болох Монгол улсын нийслэлийн прокурорын газрыг Нью-Йорк мужийн шүүхэд төлөөлж буй King and Spalding хуулийн фирмт хандаж хууль зүйн дотоод хэргийн сайдаас 2021 оны 1-р сарын 29-ний өдөр Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргаад байсан нэхэмжлийн шаардлагыг хэвээр хадгалж шүүхийн үйл явцыг сэргээх хүсэлтийг Монгол улсын ерөнхий прокурорын газарт уламжилж бүх талаар албан бичиг хүргүүлсэн. Асуулга 4-ийн хүрээнд оюутан хөрөнгө оруулалтын гэрээ болон Далдуурхан бүтээн байгуулалтын санхүүжилтийн төлөвлөгөөтэй холбоотой асуудлаар Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргасан
нэхэмжлийг хиний санаачлагаар цуцсан талаар засгийн газар захим шүлжээнд олон нийтэд нээлттэй байгаа их сурвалжаас олж мэдсэн мэдээллийг хүргүүлсэн. Их сурвалжид Америк нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргасан нэхэмжлээс нэхэмжлэгчийн талын өмгөөлөгч болох King and Spalding хуулийн фирм хүсэлтээрээ татгалцсан гэж дурдсан байна. Эцэст нь тэмдэглэхэд Монгол Улсын Их Хурлын 2019 оны оюутлын ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлж оюутлын төслийн хөрөнгө оруулалт гадаадын хөрөнгө оруулагчтай төслийн хүрээнд байгуулагдсан гэрээ хэлцлийг сайжруулан байгуулах Монгол Улсын эрх ашгийг хамгаалах хөрөнгө оруулагчдад харилцан ашигтай болох зорилгоор хилцээ хийхэд засгийн газрын ажлын эсхийн баримтлах өдөрдөмжийг засгийн газар баталсан. Ажлын эсхийн өдөрдөмжийн дагуу ажиллаж байгаа болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.